За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд дарж болох бүх юм байвал бүгдийн дараад бичлэгэндээ орцгоё. За, Канкурогийн багт тусалгаар Мифүнегийн салаа очих бол шууд л хаан зоотой Мифүне тулалдлаа. Олон жилийн өмнө хоорондоо тулалдаад Мифүне ялагдаж байсан нэг тийм бифтэй хоёр л юм бэ нэлээ. Одоо харин Мифүнегийн хувьд бүх юм шал өөр шүү бандиа гэдэл. Шууд л дайралтаа хаан зоогийн сэлмийг хуваачихнаа. Тэгэл ер нь дөрмийн дагуу хүү хоорондоо ярилцаал эцэст нь хаан зоо ялагдаж битүүмжилж чадгаа. За нөгөө талд харин Наруто сүлд мангасын бөмбөг хийхээр хичээлж байх үед гинт өөр газарт 9 сүлдийн чакра хальтхан мэдрэгддэг. Тэгэл юу байдаг вүлээ гэж сүмээс гарах гэтэл Ирука багш түн цаад болох боловч Наруто учрыг нь гадарлан Даянч төлөвт орж байгаад хүрхрээнээс гарч ирнэ. Тэгэл шок. Яга нөгөө Даянч төрх нь байгалийн чакратай нэгддэг болохоор эргэн тойрны чакра эдрийг мэдэрч чаддаг болдог. Тийм болохоор бусад газарт болж бүх тулаан дайны талаар ер нь мэдээд шоконд ордгоо. Нууц нэгэн задарсан болохоор Ирука түнд үннийг хэлнэ. Мадара шиноби нартай дайн зарласан ба тэдний зорилго бол 8 болон 9 сүлд. Тиймээс чамд мэдэгдэлгүй чамаагийн нууж байгаа гэд бүх үннийг хэлээд өргөдгөө. Эцэст нь Ирука түүнийг яасан ч явуулж чадахгүй гэд хоригч зүг хэрэглэх. Гэтэл Наруто би танд хүчтэй болсон гэж хэлсэн штэ гэд шин төрхөндөө ороод хормын дотор яваад өгнө. Харин түүнийг инкийг мэдэж байсан Ирука бигээс түүнтэй цуг явж хамгаална. Цуг толдохыг гуйх ба би ч мөн адил дайнд нэгдхийг дэмжин Нарутотой цуг явдгаа. Тэднийг явуулахгүй гэж Шинобигийн холбоо маш хүчтэй хаалт тавьсан байсан ч 8 сүлтийн үүсгэж өгсөн авраг бөмбөгийг нь ашиглан Наруто тэр хоёр амархан эвдлэнд гард зүхтаад чаддаг. Нөгөө талд харин нэгдсэн хүчний цагаан зэцүүгийн довтлогооныг зогсоож чадсан байдаг бол Мадара цагаан зэцүүгээр дамжуулж нөгөө Гинкакугийн 9 сүлт хүчийг ил гарсныг мэдээд очиж авахар явдгаа. Шууд тэнд очиод Гэдо өшөөг дуудах ба Чойжи аавтайгаа нийлж бие томруулан тулдахч Гэдо өшөө шүү дээ. 10 сүлтийн би гэгдэг юугээл тийм амар ялагдах. Ганц л түлхэн нь Мадарач алтан ах дүүсийг хорсон хэрэгслүүдийг олж аваад яваад өгнө. Бас нэлийн төвөөсөн байгаа шүү тий. Кабуто харин бусад Эдо тэнцээгээр амилсан хүмүүсээс ухраах ба тулаан тэр түр завсарлаж жол амс хийдэг. Маш олон цагаан зэцүүг алсан хэдий Шинобигийн нэгдсэн хүч ялгаагүй их л хохирол амарсан байдаг. Тэгээд Наруто тэр хоёр тулааны талбар руу явж байх үед 9 сүлд Нарутогийн дотор анх удаа төрүүлж ам нээж ярилцлаа. 9 сүлд түүнийг үгээр идэх ба чи миний хүчнээс жаахныг олж авчихад энэ дайныг дуусгаж чадна гэж бодоо юу? Хүмүүсийн өшөө хорслыг яаж арилгаж чадна гэж бодож байна. Сасукийг ч аварч чадаагүй сул дорой морой гээл өдөө хатгах боловч тэгээд Наруто Аматат гээл толгой дээр нь тамга болгож ирж байгаа л би яаж игээ дайныг дуусгаж Сасукийг ч аварч дараа нь чиний дотор харанхууг арилган бид найзууд болох болно гэж итгэлтэйгээр түүнтэй маргалдаад авнаа. Харин 9 сүл түүнийг том болсныг анзаараад үлддэг шүү. За эмнэлгийн хооронд Сакура ажиллаж байгаа ба нээж нэг л өөр байгааг мэдээд газартаа тэгшлээд авнаа. Тэгснээр цагаан зэцүү нээжийн төрхөнд хувирсан байх ба тэд бүр хүний чакраг соров ямар ч ялгах боломжгүй тийм төгс хувилдаг чадвартай болж тогтоогдог. Тэд нөхдийнх нь дүрд орж тоглон нэгдсэн хүчнийг бас нэлээд сандаргаад авдгаа. Наруто болон би хоёрын зам Цунадэ болон Райкагаа өөрсдөө тэдийг зогсоохоор ирэх ба Нарутог явуулахгүй бүр болохгүй бол алнаа л гэдэг. Наруто яасан ч өөрийнхөө төлөө бусдыг золиослж чадахгүй би тулднаа гэд явахгүй л оролдоход Райкагаа түүн рүү дайрдаг. Тэгээ Наруто харин түүний хурдтай энэ тэнцүү байх ба ер нь бол Райкаг нь одоогийн хамгийн хурдан шиноби гэгддэг ба намайг ганц хүн л хурдаар ялсан байдаг. Тэр бол Минато. Түүнийг барах хүн байхгүй. Алдарч Жирая Дайнчи зөгнөлт гарсан аврагч гэж бүгд итгэдэг байсан ч тэр бүтлгүүтэж өгсөн гээл тэгж хэлэхэд Нарутог жол уурлуулад авнаа. Харин Наруто тэр бүтлгөөтэйгээ гэд хэлэх боловч Райкагаа түүн рүү дахин товтлоход энэ удаад би түүний дайралтыг хааж ахынхаа эсрэг зогсох ба түүнд одоо ч нударгаа тулгахад би биеийнхээ сэтгэлийг олж харж чадахгүй хэвээрэл байгаа мó тэнэг ахаа гэж гомдолж тэдний өнгөрснийг бид мэдэж авдгаа. Райкагаа үргэлж дүүтэй байх ёстой ба би ах дүүс гэж гар нийлж би биенээ үргэлж дэмжих ёстой юм байна лээ. Тэгээд одоогийн Райкагийн дүү байхгүй учраас өнжин хүүхдүүдээс шалгалт авч би гих нэрийг өгж дүүгээ болгоход нь түнд би тэнцсэн байдаг. Тэгээд тэр хоёр ах дүүс болсон ба удалгүй би 8 сүлтийн жинчүүрикэ болж сонгогдсон. Тэгээд тэд цаашаа гар нийлж дийлдэшгүй ах дүүс болсон байдаг.
Мөн Минатотой хийсэн тулаан гарах ба тэр өдөр Минато хурдаа Райкагийг илт илүүрхэн ард нь гарч хурдаар гүйцсэн цор ганц шиноби болж байсан юм байна лээ. Гэвч нэг өдөр түүний аав болох 3 дугаар Райкагийн өгсөнд нь ах нь ихэд уурлан биеийг тосгоноос гаралгүй зөвхөн 8 сүлтийг удирдахыг тушаагаад өөрөөр бол ер нь бол дүүгээ биш зэвсгэл болгож ашиглахаар болсон байдаг. Тиймээс тэр өдрөөс хойш хуучин шиг ах дүүс байгаа болсон байсныг нь сануулгах гээл би ахыгаа ганц сайхан цохиод авнаа. Тэгээд тэр баг багт нь өөрт нь хэлсэн үгийг сануулгах штэл Райкагийн шийдвэрээ өөрчлөхгүй хэвээрээ л идэг. Харин цунаадаа түүний эсрэг зогсох ба Нарутод итгэж байгаагаа хэлдэг. Гэтэл бас л Минато шиг бүтлгүүтвэл яах болж байна гэж эргүүтд юм да. Тэгсэн Наруто хэлнэ. Миний аав бүтлгүүтэл биш ээ. Би энэ хүчийг олж аваад аав ээжтэйгээ хойлонтой нь уулзсан ба. Миний аав Мадаратад тулдаж 9 сүлтийг битүүмжилж амиа алдахдаа ирээдүйд Мадара дахин гарч ирж аюул тарихыг нь мэдээд мөн түүнийг зогсоохын тулд 9 сүлтийн хүч хэрэгтэйг мэдэж зөвхөн надад итгэж энэ их хүчийг удирдах чадна гэж тэр хоромхонд итгэн 9 сүлтийг тамгалсан. Тиймээс тэр аврагч мөн яавч бүтлгөөтэйгүү гэдэл хөдлөх боловч Райкагийн өнөөх л хамгийн хурдан техникээр яг Нарутог алах гэж байтал Наруто түүний хурдыг илүүрхэн ард нь гарч ирснээр Райкагийн өөрийг нь хурдаар ялсан хоёр дахь нинжа боллоо. Эхнийх нь чиний аав бол одоо харин чи яллаа. Тиймээс чиний аав бүтлгөөтэйгөө бололтой гэд Нарутог дайнд орохыг зөвшөөрөн тэднийг явуулдаг. Наруто 9 сүлтийн чакраны хүчтэй байхдаа цагаан зэцүүгийн хорон санааг мэдэж чаддаг юм ба тэрийг ашиглан өөр хүний дүр тувирсан дайснуудыг олж танин устгаж буцаан тулааны гартаа авдаг. Тэр хідэн 10 сүүдрийн хувилбар үүсгэн бүх тулааны талбарууд руу илгээд нэгдсэн хүч нь маш том нэмэлт хүч болон явдаг. Гэхдээ та хэд анзаарсан уу? Өмнө нь уг сүүдрийн хувилбар үүсвэл 9 сүл чакрагийн сороо түүнийг алж болох байтал тэр ийм их сүүдрийн хувилбар үүсгэхэд зөв зүгээр байгаа. Тайлбар нь тэгээ дараа нь гарнаа за. За харин нөгөө талд Гара болон Цучикагийн удирдсан их зэргийн эсрэг өмнөх 4 Каге нар тулдахаар бэлэн боллоо. Гара өөрийн аавтайгаа нүүр тулах ба түүнийг баг байхад нь 6 удаа алах гэж оролдож л байсан гин шүү. Тэр хүүгээ бүтлгүүцсэн жинчүүрэг хийх мэн л боддог байсан билээ. Гара элсээрээ дайрах ба түүний аав нь алтны ширхгийг удирддаг. Тэр хоёрын тулаан Гара өөрийнх нь ээжийнхээ дүрээр элсэн бунхан хийж түүнийг барьж авснаар өндөрлөх ба ер нь бол түүнийг хөрснөөс хойш итгэн хайрлаж байсан цор ганц хүн нь бол түүний ээж гээл аавтайгаа сэтгэлийн үгээ солилцож аав нь түүнээс уучлалт гуйж түүнийг битүүнжилж чаддаг. Харин нөгөө тал Наруто бие хоёрт хэн таарсан гэж Итачи бол Нагато Эдо тэнцээ хоёр дахин амлаад таардаг юм да. Наруто яагаад ч юм тэдэнтэй уулзсандаа баяртай байх боловч Кабуто шууд тэр хоёрыг хүчийг ашиглан 8-9 сүдийг барьж авах гэж оролдоход мэдээж те. Шууд тэдэн рүү довтлох ба тэдний тулаан эхэллээ. Итачи харин Нарутогоо Сасукег асуух ба Наруто Итачигийн талаарх үнэн мэдээд Сасуке тосгоныг устгахаар болсон. Мөн би ч мэдэж байгаа Мадара хэлсэн л гэдэг. Итачи харин энэ нууцыг нууцлж өгөөрэй. Одоо би юм хийж чадхаас өнгөрсөн гэдэл яриа дуусангууд Нагатогийн Рининганыг сэрэж нөгөө балаа дуудах техникээр дуудлаа. Тэгэл Итачигийн хүчийг ашиглан Мангеку Шаринганыг хэрэглүүлсэн чинь гинэт өөрч зүг хэрэглэгдэн Нарутогийн амнаас Шарингантай хэрэг гараад ирж үү. Тэр нь бүр Мангеку Шарингантай байх ба шууд тэр чицүү хэрэглэгдэн Кабутогийн удирдлага байхгүй болчихноо. Кабуточ бөөн гайхал шок зүгээр. Харин Итачи яг яасан бэ гэхлээр айл дээр нөгөө Сасукетэй тулдахаас өмнө Нарутод нэг хальтгаан уулзаж Цукиёми ашиглаж байсан да. Тэр үед Б төлөвлөгөө болгон Нарутогийн дотор Шисүүгийн нүдтэй хэрэг нуусан байдаг. Тэгснээр ирээдүйд Сасуке тосгоны эсрэг хөдлөө тэр хоёр тулалдах юм бол Сасуке Мангеку Шаринганаа хэрэглэвэл Нарутогийн дотор байсан Шисүүгийн нүд идэвхжин түүнийг тосгоны төлөө болгон зорилгыг нь өөрчлөх юм генжцүү бэлтгэн Б төлөвлөгөө болгон Нарутод нуусан одоо түүний өөрийнх нь эсрэг идэвхжин Итачиг Кабутогийн удирдлагаас чөлөөлж чадсан байдаг. Шисүү нь яагаад нөгөө айхтар тухайн хүний өөрийн ч мэдлгүй байхад нь шийдвэрт нь нөлөөлж чаддаг тийм генжцүү хэрэглэдгээр алдартай нүдтэй гар штэ тий. Үххийнхээ өмнө Итачитай уулзсан ба Данзо айл хэдийн нэг нүдийг нь булаасан байдаг. Тэгээд тэр тосгоны төлөө ийм нүдтэй би амьд байх нь аюултай гэж үзэн тэр үлдсэн нэг нүдээ тосгоны төлөө зориулаарай гэд Итачи дөгөөд өөрөө хавцлаа сунаад амиа оруулсан байдаг. Тэр нүдийг хэрэгтэй үед тосгоны төлөө хэрэглэнэ гэд hirээнд нууж ирсэн одоо хэрэглэгдэж байгаа юм байна лээ. Мөн Шисүүгийн нүд нэг хэрэгэлсэн бол дахиад 10 жилийн дараа сэрэгдэг гэд тэр нүдийг устгана. Дараа нь хэн авч ямар лай тарихыг нь мэдэхгүй учраас л тийгсэн баг тий. За тэгсэн Кабуто Нагатогийн Рининганы хүчийг бүгдийг нь ил гарган 3 эсрэг тулдах ба
Хитачи төгс Сусаноог бий болгох Нагатог битүүмжлэн устгаж чаддаг. Түүний Сусаногийн сэлэмний чадвар ба тэр сэлүүнд маш хүчтэй битүүмжлэх чадал байдаг юм билий. Нагато явхахаа өмнө түүнд итгэж байгаадаа хизээж харамсахгүй байна. Чи хийж чаднаа гэд явах бол Хитачи харин Нарутог чи бусдаас тис ондоо. Чамд бусдад байхгүй гайхалтай хүч мөн найз нөхөд байгаа. Тиймээс би чамд Сасукег даатгаж үлдээлээ. Би харин Кабутог зогсоож Эдо тэнцэг дуусганаа л гээ яваад өгдөг. Тэгин гайхалтай юм болсны дараа би Наруто хоёр үргэлжлүүлэн тулааны талбар руу явлаа. Харин нөгөө талд одоогийн Цучикагийн өмнөх Цучикагитай тулдах бол Гара болон Нарутогийн холбор ирж түүнд туслан тэр гурав нийлж түүнийг битүүмжилж чаддаг. Наруто харин 3 дугаар Райкагатай тултахаар Гара Цучикагийн хоёр Мизукагатай тулалдахаар ерөн салцгаадаг. Гэхдээ Гара Цучикагийн хоёр Нарутогинд юу хийж байгаа гэд гинт санаад асуунаа. Харин төвөөс Шикамаругийн аав тэдэнд тайлбарлаж өгдөгөө. За Наруто Райкаге дээр ирэн түүн рүү Расен Шүрикенээр довтлоо. Гэвч огт нөлөөлдөггүй 3 дугаар Райкагийн төмөр мэд маш хатуу биетэй бас маш хүчрхэг илд мэд чакрагаараа хурандаа төвлөрүүлэн довтолдог тийм ямар ч сул талгүй шиноби байжээ. Тэр өөрсдийн хүмүүсээ амьд гаргахын тулд их дайны үеэр 10,000 шинобигийн эсрэг ганцаараа 3 өдөр тулдаж нас барсан байдаг. Гэвч Наруто түүний цээжинд байгаа шархыг анзаарах ба тэр 8 сүлттэй тулдах үедээ авсан шарх болохыг олж мэддэг. Тэгээд Наруто биетэй холбогдсон 8 сүлттэй түүнтэй хийсэн тулааныг нэргэн санаж яриулж байхад би зүгээр нэг хүрхрээр рүү шээж үйдэг шүү дээ. Бас л энэ нэрээ бас гоё гар шүү. За тэгсэн хувилбар Нарутогийн 9 сүлтийн чакра дуусах ба тэр шууд даян чаргаа идэвхжүүлэн Райкагагийн эсрэг Ингийн Расенганаар довтлох ба өөдөөс нь Райкагийн хамгийн хүчирхэг техник 1 куроны дайралтыг хийхэд Наруто түүний гарыг зөхөн чиглэлийг нь өөрчилж өөрийг нь онож шархтуулан амжилттай битүүмжилж чаддаг. Тэр ганц авсан шарх нь үнэндээ өөрөө өөртөө өгсөн шарх болохыг Наруто ойлгож түүний төгс хамгаалтыг нь өөрөөр нэвдүүлсэн л байдаг. Харин нөгөө талд Гара Мизукагатай амжилттай тамгалан битүүмжилж бас чадсан байдаг бол Нарутогийн хувилбарууд бүгд амжилттай тулааны газруудад ирэн цагаан зэцүүг олж устгаснаар дайны ерөнхий зураг бүгд манай талд илүүрхэж эхэлдэг. Гэвч Кабуто үүнд нэг санаа зовсон царай гаргалгүй нууц хөзөр байгаа мэт инээж л байдаг шүү. За энэ хүргээд энэ удаагийн бичлэгээ өндөрлөе. Тэгээд таалагдсан бол лайк болон сабаа дараад донешн хийж намайгаа дэмжээрэй. Хоолой сөөцөн айгүй муухай сонсогдож байгаа. Тэгээд уучлаарай. Хоолой өвдчихэд байна. Тэгсэн ч тэгээд оруулна гэдгээрээ оруулчих. Энэ удаад хин юу гэсэн бэ гэвээс. Танаас Наруто үзэх вэ гэд 1100 төгрөг хийсэн байна. Playmax буюу Animax дээр Монгол хадмал болон Монгол орчуулгатай бүх анги нь байгаа шүү. Тэндээс үзээрэй. Шинэ бичлэг хурдан игээрээ амжилт гэд 3К Наруто шилдэг нь ганаах гэд 15К Наруто шилдэг шүү тэр ганаа харж байвал нэр. Нарутог дуусгараа агаа гэд 3К тэгнээ удаач удахгүй дууслаа да 3 4 парт л үлдсэн баг. Шисүгээс гэд 1330К видеоны уртаар гэ 1330К үнсэлцээ гэд 1600. Яа гинүү? Наруто хурдлаарэ гэд 10К донешн тус хийжээ. Тэгээд залхуу намайг үргэлж дэмждэг та бүхэндээ зөндөө их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Нэрээ мембер болоорой guys те. Тэгээд саба дарахаа мартуу зэ. Удахгүй шинэ бичлэгээрээ уулзцаая.